нэгжин явуухлан би хаан төрөө байв. Гүхмөнхөн тэнгэрийг эзэгнэг энэ төрлөө би. Хөмсгөн сарны аялах алсын алс тойрогт холын хоёр одны тохоох бяцхан чөлөөнд хоёр нүдний зүрт цэнхэрлэх төдий тэртэд хөхмөнхөн тэнгэрийг эзэгнэнхэн төрлөө би. Цасто цагаан уулыг эзэгнэнхэн төрлөө би. Цан хүрэг савсаж үүл сороо хоригд цасан ширхэг царцаж мөс бол халилд царигаа хүйтэн өвл сарал гин бухдажсан цасто цагаан уулыг эзэгнэнхэн төрлөө би. Онгон цэнхэр талыг эзэгнэнхэн төрлөө би. Орог саарал зэрэглээ хавр сүмэлзэх хөндийд орсон бүрийн шөд өвл хангин хоолойд үлэг гүрвүүлийн мөрийг өдий хүртэл хадгалсан онгон цэнхэр талыг эзэгнэнхэн төрлөө би. Мөрөн голын үсийг эзэгнэнхэн төрлөө би. Мөнгөн сарны сүүдэр толиорон хөвөх долгионд миний өвөг дээдсийн морин туурайнд налдсан хүний нутгийн шорог ариун ус хараан угаасан морин голын усыг эцэгнэнхэн төрлөө би. Үнэр ялдан агиганыг эцэгнэнхэн төрлөө би. Үүр шөнийн завсар шүүдэр буух навчанд үрэл усан шүүдэрт нь оттод гялалзах дэлбэнд үхэлгүй мөн хин бэлэгдэл цагаан уул цэцгэнд үнэр ялам агиганыг эцэгнэнхэн төрлөө би. Зүүрмүлэгч хүн шиг гэрийг эцэгнэнхэн төрлөө би. Зүйдлүгийн цагаан өрхийн хоймсолж томсон осорт зүрхэн улаан галтай ган тулгын тутгунд зүүн том үйд монгол хүний дээсэн зүүрмэглэгч хүн шиг гэрийг эцэгнэнхэн төрлөө би. Сайхан бүсгүй сэтгэлийг эцэгнэнхэн төрлөө би. Соромсон дундан талмарах алаг нүдний мэлмэрэнд сайлийн үнэр хангасан дээлийн хормойн нуглаасанд санан санан уйрах цэвэр ичмтгий аашанд сайхан бүсгүй сэтгэлийг эцэгнэнхэн төрлөө би. Тэнхэт хүлгийн дөрөө гэдгэнхэн төрлөө би. Талимын жороо морины шанхны үзүүрийн чичиргэнд тэнгэрийн салхинаас бустыг дээрэн гаргаж үзээгүй тэнгэр говийн сүрэг онгон хулангийн нуруунд тэнхэт хүлгийн дөрөөг эцэгнэнхэн төрлөө би. Адр хурбороо эцэгнэнхэн төрлөө би. Амгалан тэнгэрийг цочоох аянгийн догшин гэлбанд ариун агаарт шүхрлэх мөндрийн цагаан ширхэгт алтан талд татах солонгийн долон өнгөнд аадар хур бороог эцэгнэнхэн төрлөө би. Цэлхэн дууныг шигийг эцэгнэнхэн төрлөө би. Цинхэр хатган дээрх мөнгөн аяг тай саргаданд цэл сайхан өвшигтэй уртын дууны аянд цэнгих зов хосолсон хүний хови заяанд цэлхэн дууны экшгийг эцэгнэнхэн төрлөө би. Авхалжит хүний биеийг эцэгнэнхэн төрлөө би. Аминэг тэй олны хон монголон гэсэн сэтгэлд үүрийн таван жингээр хүдрэнийхэн улалзах үйлдвэрийн өндөр яндангийн хэлэн улаан галанд авхалжит хүний биеийг эцэгнэнхэн төрлөө би. Хөх тэнгэрийн урныг эцэгнэнхэн төрлөө би. Хөх монгол алдарсны үй дэмтсэн домогт хүчрхэг дээдсийн нутагт мандсан ховсгол энэ дөлөнд хорс талтан дэлхийн үржилээт магнай болсон хөх тэнгэрийн орныг эцэгнэнхэн төрлөө бий.